За одоо чи юу гэх вэ? Жоо хамарч тийм үү? За 5 минут уцаач. Хэн баяа. За ер нь өнөөдөр хамарсан ч яа. Ганц өдөр сайхан. Чиний хамгийн хүчтэй дайсан чинь хэн бэ? Өөдөөс чинь ямар нэгэн хутга бууз хэсэг барьчаад орилоо зогсож байгаа хин нэгэн хүн бол биш. Харин чи өөрийгөө тайвшруулад за өнөөдөр жоохон амарчаа штэ. Чи өнөөдөр хангалттай ажилласан штэ. За жоохон амарчээ гэж тархины чи хаа нэгтгээс хэлж байгаа. Тэрнийг дуу хоолой буюу залхуурал. Гэтэ залхуурал маань энгийн нэг жирийн зүйл бол биш. Тэр харин ч бүр маш ухаалаг хүчрхэг багтай чамааг ялах нарийн стратеги тактиктай зүйл. Бид нар уг нь хийх ёстой зүйлээ яг сайн мэдж байгаа. Гэтэ яг тархи маань биднэрт ингэж хэлдэг. Чи өнөөдөр хангалттай ажилласан шүү дээ. Жохон амарчээ л та. За яг нэг 5 минут уцаа үтсч. Одоо нэг жоохон толгой өвдөд байна. Жохон амарчээ л та. Гэх тэр дуу хоолойнууд. Хамгийн сонирхолтой нь энийг тархи маань биднийг тайван амгалан аюулгүй байлгахын тулд хэлдэг. Өөрөөр хэлбэл бидний тархи яаж ажилтдаг вэ гэхээр за ялангуяа 70 ухамсар тархи маань за хэдүүлээ төсөөлье. Хэдэн мянган жилийн тэртээ овог аймгаар амьдардаг байсан үе. Тухайн үед овгийнхаа хааныг тийшээ сүрг гэд гүөх юм бол би өөрийн мэдлгүй овгийнхныг дагаадгүй. За энэний ард ямар механизм болдог вэ гэхээр манай овгийнхан цогтааж байгаа бол ямар нэгэн аюул тохиолдсон байгаа. Тийм учраас би хоцрохгүй гис цогтаах хэрэгтэй. Хэрвээ эднэр яагаад гүүгээд ингээд нийшээ харж явах хооронд би арсланд бариулчих магадaltaй байсан учраас 70 ухамсар маань биднийг амьд байлгахын тулд хэдэн мянган жилийн турш ингэж хөгжиж ирсэн. Одоо ч гэсэн яг энэ механизмын дагуу ажилладаг гэсэн үг. Өөрөөр хэлбэл ерөөсөө биднийг маш аюулгүй дээр нь тайван амгалан байлгахын тулд 70 ухамсар маань бүхнийг хийж ажилладаг гэсэн үг. Хамгийн зөв нь залхуурал гэдэг зүйл яг энэ системийг ашиглаж чамайг өөрөөс чинь салгадаг, хийх гэж байгаа зүйлсийг чинь болиулдаг тийм зөвүүн систем тактиктай байдаг. За залхуурлын багт байдаг хамгийн хүчрхэг зүйлсийн нэг бол яхаарахгүй одоо цагийн сошиал медиа гар утас Facebook, Instagram, Netflix, TV шоунууд гэх мэтлэн зүйлсүүд орж байгаа. Эдгээр зүйлс нь маш хүчтэй допамины машин гэж хэлж болно. Хүний тархи бодит байдал болон толгой дотроо төсөөлж байгаа төсөөлөл үзэж дэлгэцээр үзэж байгаа тэр дүр зураглалыг яг үнэн бодит хэсгийн ялгаж чаддаггүй буюу бүгдийг нь бодит байдал гэж үздэг. За хэдүүлээ жишээ нь за Instagram-аар ямар нэгэн экстрем видео үзчихлээ гэж бодъё те. Тухайн үед бидний тархи яаж хүлээж авдаг вэ гэхээр яг тэр зүйлийг би хийж байгаа мэдрээд тэр допаминыг яг тэр зүйлсийг хийсэн юм шиг энергийг өөрөөсөө хэдийнэ зарцуулсан тэр допаминыг ялгаруулсан байдаг. За мэдээж допамин ялгарч байна гэдэг чинь энэ зүйлд улам донтох, цаашлаад улам үргэлжлүүлж үзэх гол донтолтын шалтгаан болж үүж байгаа. Энийг бол бүгдээрээ мэдэх бах. Жинээс гадна түрүүн хэлсэнчлэн яг нөө бодит байдлыг ялгадаггүй гэдэг шиг тухайн зүйлийг хийцэн юм шиг энерги тархиараа энергийг зарцуулж байдаг. Нэг юм сонирхолтой баримт байт юм лээ. Хүн нэг цаг эрчимтэй дасгал хөдөлгөөн хийсэн, нэг цаг зөвхөн оюуны дасгал хийсэн хоёрын зөвхөн оюуны дасгал хийсэн, нэг цаг биеийн тамирын дасгал хөдөлгөөн хийснээс 2 дахин илүү калорийг зөвхөн тархиараа шатаадаг гэж. Тэр бид нэр яг ингээд амраад байгаа юм шиг ингээд тэтээ туцаа ухаад эсвэл зурагт үзээд байгаа юм шиг боловч яг үүндээ тархи маань тэр хэмжээний энергийг өөрөөсөө зарцуулаад калорийг шатаачихсан байдаг гэсэн. Тэгээд дээрэс нь мэдээж допамин ялгарч байгаа учраас энэ донтолт цаашаа хязгааргүй. Залхуурлын багийн хамгийн хүчрхэг нэг зүйл бол энэ допамины донтолт байдаг. За тэгээ энэ зүйлээс болоод бид нэр яг ингээд юу ч хийгээгүй нэ юм хийцэн юм шиг юм ямар нэгэн зүйлийг хийгээд ялцсан юм шиг мэдрэмж аваад байдаг. Тэгтэл яг үүндээ дараа нь яг бодит байдалд ирэх өөрийгөө дүгнээд өглөө чи юм хийсэнгүү штэ, өглөө чи ахисангүй штэ гэдгээ дуу хоолой гарч дахиад бид нэр өөрийгөө зэмлэж одоо сэтгэл готролд орох, сэтгэлээр унах шалтгаануудын нэг болж өгдөг. Ямар ч тань ганцхан буудалтаас эхэлдэг шиг за яг одоо жоохон амарчиг за ганцхан минут уцаа үзчихье гэдэг тэр зүйлээс
энэ донтолтын, энэ залхуурлын аяндаа тасралтгүй хүргэлжилдэг байгаа. Залхуурлын хамгийн зөв юм нь яг бидний өөдөөс хараад ямар нэгэн зэвсэг бариад ойрлоо дайрдаг тийм зүйл бол биш байгаа. Харин эсвэргээрээ маш зүүн буюу ингээд чимээгүй хорлон сүтгэх ажиллагаа хийдэг. Тэгээд яг энэ чимээгүй аргаараа бидний амьдралыг бидний насан туршид хулгайлтыг хулгаач гэж бас хэлж болно. Өнөө л нэг чөтгөрийн зэвүүн үгсийг тархинаж хаана ихтэйгээс шивэндэг. За өнөөдөр дасгал хийх хэрэгтэй байсан бол ганцхан өнөөдөр унчиж л тоо. Өнөөдөр яах яшиг. Өнөөдөр хичээл хийх хэрэгтэй. За ганц өдөр яавал гэжтэй. Өргөлөө чи ангалтай сайн байсан ш өнөөдөр ганцхан удаа нэг сайхан амарчээ гэдэг тэдгээр үгсийг шивэндэг. Харамсалтай нь хэдэн хоног өнгөрөхөд 10 хоног, 20 хоног, 30 хоног, 100 хоног өнгөрөхөд яг л өнөөх өөрийгөө зэмлдэг, өөрийгөө буруу шаадаг тэр байдал үүсчихсэн байдаг тийм. Тэр залхуурал маань бол маш чимээгүй дайсан байдаг. Энийгээ бид нар маш сайн анзаараад өөрсдөө ярилцах хэрэгтэй. Бид нар залхуурлыг шууд ингээл тэмцээл одоо чамайг байхгүй болгон гэл байхгүй болгоод алга болгоод устгахдаг зүйл бол ерөөсөө биш юм байлаа. Харин бид нэр системтэйгээр төлөвлөгөөтэйгээр баг багаар энэ зүйлтэй тэмцэж баг багаар дарах хэрэгтэй юм билээ. Залхуурлыг ялах маш олон ингээд арга техникүүд ингээд судлагдаад гарч ирснээс хамгийн шилдэг, хамгийн тохиромжтой хоёр арга байт юм билээ. За эхнийх нь болохоор 5 second rule буюу 5 секундын дүрм. Хоёр дахь нь болохоор 2 минутын ялалт гэдэг. 5 секундын дүрм гэдэг нь юу вэ гэхээр бид нар одоо ямар нэг ажил төлөвлөлдөө штэ. За одоо би өөр дээрээ жишээ авах юм бол за одоо би ийм нэг контент хийх хэрэгтэй. За ингээд камера өгсрөн гэлээ тавина, зохиолоо бэлтэн гэд бодоод яг энэ бодол маань цаашаа үргэлжлүүлж явахдаа замын дундаас яг бодож явах хугацаанд бас тэрийг хийцэн юм шиг мэдрэмж тархинд маань ороод ирдэг. Дээрээс нэмээд өнөөх залхуурал маань дундуур нь чимээгүй орж ирээд өнөөдөр жоохон амарчих гэдэг нөгөө л нэг чөтгөрийн үгээ шивнэж эхэлдэг байна. Тэгэхээр пуужин яаж хүрдэг вүлээ? 5 4 3 2 1 lift off гэд хүрдэг штэ. Яг тэрнтэй адилхан ямар нэг ажлыг төлөвлөсөн бол за контент хийх гэсэн бол 5 4 3 2 1 гэл шууд босоод ажилдаа орох буюу шууд пуужингаа өргөх хэрэгтэй. За дараагийнх нь 2 минутын дүрм гэж байна. Энэ юу гэхээр дэлхийн маш олон одоо тарих судлалын эрдэмтэд судлаачдын тогтоосноор хүн ямарваа нэгэн ажлыг 2 минут хийж эхлээд 2 минут болоход тэр ажилдаа гүн төвлөрч гүн гүнзгий орч чаддаг гэж. Эхний 1 минутанд болохоор ерөөсөө нэг уцаа гэс нэг шалгачмаарч юм шиг те. Эсвэл нэг сайхан ус уучмаарч юм шиг, тэнд нэг хүүхд дуграадж байгаа юм шиг, айл эсвэл одоо тамхи тасдаг бол гараад гэс нэг тамхиа тасчмаарч юм шиг. Тэгээд эдэг яг энэ 2 минутыг давчих юм бол ажилдаа гүн гүнзгий орч чаддаг юм лээ. Би бас өөр дээр анзаараад үзсэн чинь бүр яг тэгдэг. За энэ хоёр аргыг яаж төгс хоршуулах юм бэ гэвэл эхлээд бид нар мэдээж хийх зүйлсүүдээ маш тодорхой болгосон байх хэрэгтэй. Ямар нэгэн хийх зүйлүүд нь тодорхойгүй замбраагүй байх юм бол тарих маань дахиад нэг бодолтой живээд хажуугаар нөгөө залхуурал маань сурсан хулгайцангаараа ороод ирдэг. Тийм болохоор тодорхой хэмжээ төлөвлөгөө гаргах хэрэгтэй. За төлөвлөгөө гэхээр манайхан ингэж бодоод байдаг. Өглөө 6 цагт тусна, 7 цагаас ингэн 8 цагт тэгнэ. Ингээд бүр цаг минут болгоно ингээд юм төлөвлөх гэдэг. Энэ бол ерөөсөө хэрэггүй. Зүгээр л тухайн өдөрт яг ямар ажил амжуулах ёстой гэдэг чухал ажлуудаа бичээ тэмдэглэж хэрэгтэй. За яагаад бичиж тэмдэглэх гэж юм гэхээр одоо тухайн зүйлийг бичиж байгаа учраас бидний тарих хүлээж авахдаа маргааш өглөө нь босохдоо эсвэл тэр өдрийг эхлүүлэхдээ маш инх зэгцтэйгээр хийдэнэ. Тэгээд зэгцтэй ажиллаж тухайн өдрийг эхэлдэг ба. Тэгэл залхуурлыг 5 секундэд пуужингаа өргөж 2 минутанд ялалт байгуулж байгаа гэсэн үг. За дээрээс нэмээд нэг тип хэлэхэд одоо хамгийн их ашигладаг аппликейшнуудаа screen time lock хийчих хэрэгтэй. За миний хувьд бол Instagram, YouTube хоёр дээр screen time lock хийцэн байдаг. Instagram-ыг одоо 30 минут тухсан бол шууд цоожлогчдөг. За би 30 минут хугацаа хугацсан биш. Одоо болоод ажилтаа болохгүй гээл 5 тоолоод пуужингаа өргөждөг. Залхуурал гэдэг зүйл маань дийлдэшгүй зүйл бол биш. Харин бид нэр зүгээр л түнтэй тултаа түнтэй тэмцэхээ болцсон байт юм байлаа. Зарим хүмүүс маань ямар нэгэн зүйлийг хийж эхлүүлэхэд нэг урам зориг хайгаад идэг. Жинхэнэ урам зориг бол зүгээр байж байгаа дийрдэг зүйл биш. Харин ямар нэгэн зүйлийг хийж эхэлсний дараа хийж эхэлж байх үед тэр тухайн хийж байгаа процесс тунд жинхэнэ мотивашн асч эхэлдэг.
Яг энэ бичлэгийг дуусгаад 5 секундэд буужингаа хөөргөж 2 минутад ялт байгуулаарай. Чи энэ видеог үзсэн зүгээр энгийн нэг тохиолдол биш. Энэ бол ямар нэгэн дохио юм. Тэгэхээр таны амжилтад хүрэх аялал леженд замын турш энэ бичлэгийн хэрэгтэй мэдээллийг хуваалцахаар Matrix Surgo YouTube channel маш хэрэгтэй контентуудыг бэлтэж байгаа. Тэгэхээр яг одоо лайк дараад subscribe хийгээд дараагийн контентуудыг хүлээж аваарай. За одоо тэгээд буужингаа хөөрөг амжилт.